Кето дэглэмийн эерэг болон сөрөг тал. Кето дэглэм нь нүүрс усыг маш бага, харин өөх тосыг ихээр хэрэглэдэг онцлогтой. Үүний дүнд бие махбод кетоз хэмээх байдалд шилжиж, өөхийг гол энерги болгон ашиглаж эхэлдэг. Ингээд шинжлэх ухааны нотолгоонд суурилсан мэдээллээр энэхүү дэглэмийн эерэг болон сөрөг талуудыг танилцуулъя. Эерэг талын хувьд эпилепсийн эмчилгээнд хэрэглэгддэг бөгөөд уналт таталтын давтамжийг бууруулдаг. Жин хасахад хүндрэлтэй хүмүүс богино хугацаанд дагаж мөрдсөнөөр жин хасах боломжийг олгож, цаашид жингээ бууруулах урам зориг болж болно. Цусан дахь сахарын хэмжээг бууруулснаар инсулины мэдрэг байдлыг сайжруулдаг. Харин сөрөг талын хувьд уураг өөх тосыг ихээр хэрэглэснээр цөс болон бөөрөнд ачаалал өгч чулуу үүсэх эрсдэл нэмэгддэг. LDL буюу муу өөх тосны хэмжээ нэмэгдэж зүрх судасны өвчинд хүргэх эрсдэлтэй. Жимс үр тариаг бага идснээс С, Б бүлгийн амин дэмүүд болон магний кали зэрэг эрдсүүд ихээр дутагддаг. Нүүрс усыг удаан хугацаанд маш бага хэмжээгээр хэрэглэснээр нойрны хэм алдагдаж унтахад хүндрэлтэй болж болзошгүй. Мөн гэдэсний ашигтай нянгууд цөөрч хоол боловсруулах эрхтний үйл ажиллагаа доголдох, дархлаа тогтолцоонд сөргөөр нөлөөлөх зэрэг эрсдэлтэй. Та ямар ч дэглэмийг эхлүүлэхийн өмнө заавал эмч мэргэжилтэнтэй зөвлөлдөөрэй. Эрүүл мэнд хамгийн чухал нь.